Дахиж чамайг харахыг хүсэхгүй байна гэж хэлсэн ч гэсэн, дахиж чамайг харахын тулд би бүх зүйлээ цэгцэлсэн. Дахиж битгий залга гэж битгий хэлээч. Амлалт бүрийг санаж байгаа хэзээ нэг цагт биелүүлнэ. Дан ганц хоолойг чинь сонсоод л болох тэр хүсэл дандаа биш тэ сардаа ганц л байвал болох нь тэр. Чиний хумс хуруу ер нь бүх юм чинь төгс. Хаан ч харсан чамайг тань яг л хинц хурга. Дахиж чамайг намайг дотроо харамлахыг би хармаар байна. Худлаа хэлж чаддаггүй ч гэсэн дотроо эгдүүтэй гих чинь илхэн. Дахиж миний гарнаас удаан гих чинь натгаач. Дахиж миний уруулыг зөөлөн гих чинь үнсээч. Дахиж надад үнэн ч гэсэн хатуу үгсээ хэлээч. Дахиж надад тог шиг мэдрэмжүүдээ дахин дахин өгөөч. Ямар ч новшийн мэдрэмж байсан ер нь хамаагүй. Зөвхөн чамаас л авч байвал тэр л бүгд төгс. Би чамд дурлсан анхны харцаар уншаад ойлгох гэж би мэтэл тулгана харцаа. Битгий инээгээрэй миний зүрх өвдөд байна. Биелэгдэшгүй төлөвлөгөөч чамайг аваад зугтаамаар. Гэхдээ чамаас өмнө зөндөө олон гуйж ирсэн. Гэрлийг чинь тусгаж урдах бамбай чинь болж гэрэл зүдэр ташлан хамтаа туулах л гэсэн. Гэгээ татуулж ирсэн болохоор чамд л хэлсэн. Чиний үнэр ахлиу миний өгсөн баглаа цэцэг шиг. Чиний чихээр урсаад гарсан миний нандин үг шиг. Чин үнэн сэтгэлээсээ би чамайг хайрлаж ирсэн. Байдаг л нэг чамд азаа үздэг байна намайг сүнсэн ч. Би өөрийгөө батлах гэж зөндөө цаашаа хичээсэн ч нэгэн чиний сэтгэл төрсөн хоцсон хадсан хогийн саунд дэвтэ өгсөн цэцэг шиг. Өгсөн цэцэг шиг. Өгсөн цэцэг шиг. Ааш муутай жаахан охин зүүдэлж сэрсэн өнөө өглөө чиний хүйстээр чамаас яваад жаргалтай байгаа биз дээ. Дахиж чамайг харахыг хүсэхгүй байна гэж хэлсэн ч гэсэн, дахиж чамайг харахын тулд би бүх зүйлээ цэгцэлсэн. Дахиж битгий залга гэж битгий хэлээч. Амлалт бүрийг санаж байгаа хэзээ нэг цагт биелүүлнэ. Дан ганц хоолойг чинь сонсоод л болох тэр хүсэл дандаа биш тэ сардаа ганц л байвал болох нь тэр. Чиний хумс хуруу ер нь бүх юм чинь төгс. Хаан ч харсан чамайг тань яг л хинц хурга. Дахиж чамайг намайг дотроо харамлахыг би хармаар байна. Худлаа хэлж чаддаггүй ч гэсэн дотроо эгдүүтэй гих чинь илхэн. Дахиж миний гарнаас удаан гих чинь натгаач. Дахиж миний уруулыг зөөлөн гих чинь үнсээч. Дахиж надад үнэн ч гэсэн хатуу үгсээ хэлээч. Дахиж надад тог шиг мэдрэмжүүдээ дахин дахин өгөөч. Ямар ч новшийн мэдрэмж байсан ер нь хамаагүй. Зөвхөн чамаас л авч байвал тэр л бүгд төгс.